Welcome everyone to this webinar. My name is Vincenzo Tursi and I'm from KNIME. I work as partner manager at KNIME, and today we have a webinar related to successfully create and deploy data science with visual workflows. On the virtual stage, we have also Novesoft with Miguel Ozor, Tamulen, Tugulur, Boulder-Beden, Gambayar, and Zen. Novesoft is our partner in Mongolia, and this is actually our first webinar for the Mongolian market. So welcome everyone and good afternoon. За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь өдрийн мэндийг хүргэе. За, KNIME компанитай хамтран зохион байгуулж байгаа анхны вебинарт манай оролцож байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Okay. So before we start, just an heads up, all the attendees are muted. So and you'll be able actually to type your questions during the presentation in the Q&A section that you can find just below the Zoom platform. And we will actually take some time at the end of the presentation by Novesoft to answer your questions. Okay, I guess we are ready to get started. The agenda of today's webinar. So I will actually start with a presentation. The first part of the presentation will be in English, and we will actually discuss, or I'll actually give an introduction to KNIME Software. And afterwards, our partner Novesoft will take care of the presentation of two use cases. One is related to e-commerce, and another one is related to fuel consumption. Okay. So just to introduce you to a data science use case or application. Whenever you want to operationalize or put, let's say, in production a solution related to data science solution, data analytics solution, you have to actually face a number of challenges. First of all, in any type of organization, you have to handle a variety of technologies. So this is, of course, a challenge because you have to make sure that all those technologies can integrate between each other and you can somehow make your environment efficient. Of course, you need to make sure also that the resources that actually implement the use case and work together have the right skills and resources basically to develop the use case and move it to a production environment. Then, of course, every data science in every company has his or her own requirements that we need to take care of in terms of resources or tools and so on and so forth. Another challenge is related to the fact that we have to make sure that our solution is then mainstreamed across the organization. So we have different stakeholders that will have to have somehow access to the solution that we have developed. And last but not least, we have to make sure that also we provide high quality delivery of the solution. So we try somehow to face these challenges by somehow creating and productionizing data science with a defined process. Most of you might already know the CRISP-DM process, and this diagram that you can see here is just a different type of version of the CRISP-DM that somehow would like to highlight that somehow there should be always an interaction, a loop of interaction between who creates data science and who actually operationalize the data science solution. So it's a continuous loop of interaction between those two roles in a company. Creation of data science involves always data access from different type of sources,
blending data together, transform the data, um, apply machine learning models, train machine learning models, optimize and capture the model that performs the best, and make sure that then we can somehow productionalize the solution that we have developed, in everything that somehow relates to data science operations. It involves validation and deployment of the solution, consumption and interaction of the solution itself, and also monitor and update the solution over time. If we put in this entire diagram in one line, we can actually introduce the solution that we develop at KNIME. KNIME Software includes two main software. One is KNIME Analytics Platform, the open source solution, and then we have KNIME Server, which is our commercial product. KNIME Analytics Platform is the ideal solution, let's say, for every individual data analyst or data scientist that is interested in creating data science type of solutions. And all this is somehow available with KNIME extensions, integrations, and community extensions and partner extensions. And so if you are interested in, let's say, integrating your data that are coming from databases or maybe big data, your big data environment, or you want to connect to a social media provider like Twitter, there are different nodes or solutions that allow you to actually read this data from different data sources. You can actually blend data together in order to come up with a single table that you can later on analyze. You can transform your data and prepare your data to actually train machine learning models, and you can then visualize the results with appropriate nodes and solutions available in KNIME Analytics Platform. So this is all open source and free, and whenever the solution is ready to be productionalized, we can actually include in our software stack KNIME Server, which adds functionality related to team collaboration, end user applications with the ability to visualize the results of your analysis with a functionality that is called web portal, available with KNIME Server. You can actually enable the communication of KNIME Server with other solutions and systems that are available in your organization. And of course, you can also manage the execution of the workflows that you are interested in running in a production environment. So the idea is really like to handle a process, let's say, that allows you to create data science and productionalize data science in one ecosystem that somehow involves KNIME Analytics Platform and KNIME Server. Okay, so I will just focus a little bit more on KNIME Analytics Platform. So from the diagram that we have seen earlier on, I want to focus on the first part, on the data science creation. KNIME Analytics Platform, as I was introducing to you before, is an open source solution, and it has a graphical user interface that allows end users to use a drag and drop motif to actually bring nodes into a canvas and then start building workflows, which means that also you start analyzing your data. Every single node in KNIME Analytics Platform performs a specific task. So for example, the group by node in KNIME will be responsible to perform group by operations under specific conditions that can be configured within the node itself. As you can see, also the node has a status with a traffic light, which means that as soon as you bring your node into the canvas, the node
will be actually, it won't be ready to be executed. So this means that it will be red flagged, and you need to actually configure the node. Once the node is well configured, the traffic light will be yellow, which means that the node is ready to be executed. Once you execute the node, the traffic light will become green. As soon as you start connecting nodes between each other, you actually create your workflow. Here we have a pretty simple workflow that shows you how to read data from an Excel file, do some data preprocessing, maybe color your data, your rows in the table with a specific condition, partition your data set in training set and test set, and then train machine learning models. In this case, we use a decision tree on the training set, and then we apply the predictor node on the unseen data. And of course, you can also score your model with a scorer node. You can also decide to hide the complexity and expertise of a workflow that is available in your workspace, and this is available with components. So components allow you to encapsulate everything that somehow is that needs to be hidden and allows you also to share expertise within the organization. So you can create templates of components that will be then available to all the team members that can reuse basically in the development of other workflows. KNIME Analytics Platform allows you to cover all the stages of a data science lifecycle. So there are nodes that will allow you to handle data access with the connection to databases, or maybe to social media providers, as I was mentioning before, as Twitter, or maybe to read TXT files or Excel files or PDFs, and so on and so forth. Here we have tons of options actually to read data from different type of data sources. If you are interested in reading data or accessing data from Hadoop environment, we have dedicated nodes that allow you to connect to Hive or Impala, for example. And there are a bunch of functionality that allow you also to do in-database processing, which means that from within KNIME Analytics Platform, you handle the queries, but the data will remain in the Hadoop environment, which is a great advantage because you can actually use the computational power of the machine and of the Hadoop environment, let's say. We do have a number of transformation nodes that allow you to transform your data based on rows or columns, or even the entire table. And of course, we do have machine learning type of models that can be trained and applied to our data. So this doesn't involves only native nodes that are available in KNIME, but you can also integrate with other solutions and tools like R, Python, that have specific libraries that might be relevant for you as well. Of course, you can also visualize the results of your data, and this is available with the integration that we have with JavaScript. So there are JavaScript view nodes that allow you to visualize the results of your analysis and even create interactive views if those nodes are then encapsulated in components. And last but not least, the last step is deployment. So you can actually create reports, static reports, with a native integration with BERT, which is an open source solution that allows you to create reports directly within KNIME. But also you can proceed with by writing data directly to an Excel file, or maybe also to update specific tables directly on
database, and so on and so forth. So I guess this picture here gives you an overview about the different type of integrations that we have available in KNIME. So from accessing to external data sources, you see here that we have the possibility to integrate with various databases, or SharePoint or Google Drive, Salesforce, SAP products, and so on and so forth. So this is all available in terms of databases via JDBC drivers. Therefore, if there is not a dedicated node that allows you to access to a specific database, you can always use a generic database connector node and the JDBC node that allows you to actually connect to the database of your choice. And as well, if you don't have like a dedicated node that allows you to integrate with a specific solution or tool that you would like to integrate with, you can always use RESTful web services to actually get the data directly from the solution and then load the data directly into KNIME and then proceed with further steps. In terms of reporting and visualizations, here we have the integration available with BERT, as I was mentioning earlier on, but we do have also the possibility to integrate with Power BI and Tableau. So you can actually send data directly to Tableau server or Power BI server. And of course, whenever you create reports with BERT, you can extract the report and save the report in an Excel file or PowerPoint or PDF. So even in this case, there are different options. When it comes to machine learning and deep learning or AI, KNIME allows you to integrate with different type of solutions. So in this case, we have an integration with TensorFlow or Keras. You can also use dedicated nodes to integrate with H2O. And this is available with the open source solution, but also with a commercial product available with H2O. And of course, as I was mentioning earlier on, there are dedicated nodes to integrate with R and Python. So if you are particularly familiar with a specific library available either on Python and R, you can always use that in KNIME. Of course, KNIME allows you to execute workflows in different type of environments, either on-premise or on the cloud. So you can also install KNIME, let's say, on a cloud provider like AWS or Azure. So you can use also the computational power or the virtual machines that are available on those cloud providers. And you can also execute workflows by using the computational power of the Hadoop environment. So you can also train machine learning models on Spark, for example. You can access data from Redshift, and so on and so forth. So I hope this gives you an overview about the openness of KNIME Analytics Platform and KNIME as a software. So yeah, what we want to highlight here is really like that KNIME is open for innovation and it's future-proof for the enterprise. So we actually want to address basically all the different challenges of a data science project with an open approach. Therefore, we open platforms in this case are all about seamless integration. We want to provide also an active environment that is somehow flexible. And of course, we want to, we also consider open environment like, which means also collaborative, that allows also different team members and also community to collaborate between each other. It's a transparent environment, which means that also the source code of KNIME Analytics Platform is available to the community on GitHub, powerful environment, and of course, future-proof, because we have a vision and we want to always make sure that we integrate with the best tools that are available out there on the market. For the community building, we actually have two main features that are available.
for the community. One is the KNIME Hub that allows you to share your, let's say, expertise. So you can decide to upload workflows to KNIME Hub. So whenever you connect to KNIME Hub, you will have a list. You can actually search for specific workflows or use case of interest, and the search will actually list all the results related to the are available based on the search that you have made. And of course, you can search also by node or component or specific extensions. So this is a great tool actually that allows you to let's say collaborate with a community, with the KNIME community. And of course, you can also use the KNIME forum, which is really active and allows you to post any kind of questions related to KNIME Analytics Platform or KNIME Server, the commercial piece of KNIME Software, and also questions around all the extensions and integrations that are available in KNIME. Just a couple of slides also related to the commercial software, KNIME Server, which adds enterprise capability to what is currently available with KNIME Analytics Platform. So it's really a solution that allows you to somehow make the process somehow ready to be productionalized. And this is all available with functionality that relate to collaboration, automation, deployment, and management. In terms of collaboration, KNIME Server allows you to share data files, components, and workflows with other team members or departments that you work with within a specific environment, dedicated environment. You can automate the execution of the workflows that you are interested in running on the server, which means that you can schedule the execution of the workflows. And of course, you can scale up with the execution also by adding computational power by using multiple executors that execute workflows for KNIME Server. In terms of deployment here, you have different type of options. You can, from KNIME Analytics Platform, create guided analytics applications that will be then available on the web when end users access to the web portal. And of course, you can also use RESTful web services to actually allow KNIME Server to communicate with other systems that are available within your organization. When it comes to management, you can actually secure your environment and use LDAP integration, Active Directory, and also OAuth authorization to actually access to KNIME Server environment. You have the opportunity and the ability also to configure and somehow use the versioning of the workflows. So you can create snapshots of workflows and eventually also roll back to a previous version of a workflow if needed. And you can also centralize the customization of the client, of the clients, which are KNIME Analytics Platform installations. And this is, you can centralize the configuration within KNIME Server. So you don't need to take care of configuring every and each single KNIME Analytics Platform installation that is available in your organization. Okay, so I hope this gives you a little overview about the software that we develop. And with this, I'd like to hand over to Miguel. Okay, thank you, Vincenzo. It was very interesting. And okay. За одоо хоёр дахь хэсэг маань болохоор ерөнхийдөө use case practice хэсэг маань эхэлж байгаа. За юуны өмнө болохоор надтай хамтраад хоёр дахь practice хэсгийг маань манай аналист Тэмүүлэн, Болт Эрдэнэ, Гамбай гурван маань хамтран явуулах болно. За эхэнд нь би компанийнхаа танилцуулгыг та бүхэнд нэг танилцуулъя. За Novasoft компани болохоор KNIME-ийн одоо албан ёсны local partner байгаа. За компани зорилго
чиглэл гэх юм бол ерөнхийдөө програм хангамжийн хөгжүүлэлт болон дата шинжилгээний чиглэлээр үндсэн 2 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За харагдаж байна уу те? Минийх ярилж байгаа нь. Сонсогдож байна уу манайхаа? Харагдаж байна, танигдаж байна. За компани маань 65 ажилтнтай. За тэгээд дийлэнх нь бол 45 хүн маань болохоор ерөнхийдөө software програм хангамжийн хөгжүүлэлт дээр ажилладаг. Тэгээд үлдсэн 20 хүн маань болохоор ерөнхийдөө дата шинжилгээ, дата аналитик ажилладаг байгаа. Тэгээд ерөнхийдөө манайх 40-с дээш хувь нь болохоор ерөнхийдөө certified engineer гэдэг. За компани үндсэн 4 чиглэл байгаа. Бид нэр програм хангамжийн хөгжүүлэлт, за тэгээд professional service, data analytics, intro, business intelligence, AI, machine learning-ийн төслүүд дээр, за ETL, data warehouse, за тэгээд big data ийм 4 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд технологийн партнерууд маань доор нь харагдаж байна. Компанийн хувьд ерөнхийдөө 60 орчим success прожектуудыг бол амжилттай хийж гүйцэтгсэн байгаа. За үүнд бол засгийн газар, e-government, за болон public sector-ууд, за тэгээд томоохон enterprise-уудтай хамтраад software-ийн болон data analytics-ийн төслүүдийг гүйцэтгсэн байгаа. За болохоор use case дээр болохоор бид нэр 2 use case гэж Vincenzo танилцуулсан байгаа. За эхнийх нь болохоор e-commerce case гэж. Энэ болохоор бид нар бодит кейс харуулж байгаа. Манай одоо онлайн бүтээгдэхүүн, онлайн одоо сайтын борлуулалтын зар одоо хэрэглэгчийн датаг бид нар холбоод KNIME дээр ямар аналитик хийж болох вэ? KNIME-ийн одоо ямар боломжууд байдаг вэ гэдгийг харуулах нь. Хоёр дахь нь болохоор бас мөн одоо бодит кейс дээр шатхууны түлшний зарцуулалтыг оновчлох ийм кейсийг харуулж байгаа. За KNIME дээр бол өөр дээр нь 2500 орчим native болон embedded nodes байдаг. Тэгэхээр эндээс бид нар өнөөдрийн одоо вебинарын гол зорилго маань гэхээр ерөнхийдөө KNIME дээр бид нар яаж агсан түвшний анализыг богино хугацаанд ямар нэгэн код шилгүү бэлэн одоо алгоритмуудыг ашиглаад хийх боломжтой гэдгийг харуулах ийм зорилготой байгаа. За e-commerce case дээр гэх юм бол бид вебинартаа зориулаад файлаар экспорт хийгээд авчихсан. За ерөнхийдөө биднэрт ингээд захиалгын дата байгаа. Онлайн сторын. За зарим мэдээллүүдийг би ингээд хаачих. Ямар бүтээгдэхүүн авсан те, ямар захиалгын дугаартай юм өргөгдсөн юм уу, төлбөрөнд хийгдсэн юм уу, статус нь ямар гэх мэтчлэн. За тэгээд мэдээж ордерын тоотал дүнгууд байгаа. За ингээд захиалга болгон дээр бид нэр raw датагаа экспорт хийгээд авсан. Нөгөө талд бол манай user-ийн дата байгаа. User-ийн mail хаяг, хизээ манай одоо энэ онлайн стор дээр маань бүртгүүлсэн ч юм уу те. За ингээд датагаа бол бид нэр аналитик хийхээс өмнө мэдээж data preparation гэсэн явдаг. Тэгэхээр миний хувьд болохоор би Tableau prep дээр датагаа бэлтгээд явсан байгаа. Tableau prep бол яг ETL-тэй бас илүү нөгөө data pipeline flow одоо data profile-ыг харахад айгүйх хэлбэрхэн одоо жишээ нь ингээд cancel тусан юм уу, order нь complete тусан юм уу гэд энэ ч нэ би одоо буруу source-ой холбоод юуныг хийгээд за зарим cleaning процессыг хийдэг. За энэ дөрөв дэх хэсэг маань болохоор user-ийн датагаа оруулаад ирсэн. За ингээд нэгтгсэн join хийсэн output-аа болохоор би файлаар болон одоо Tableau prep өөрийнх нь hyper output-ыг хадгалж аваад за ингээд аргасан үр дүнгээ болохоор бид нар KNIME дээр үргэлжлүүлээд ашиглаа явсан байна. KNIME дээр өөр төр нь ч гэсэн ер нь бол ингээд data preparation tool байдаг л да. Тэгэхээр prep болохоор миний нэг ашиглахад хэлбэрх учраас энэ дээр авсан байна. За үргэлжлүүлээд болохоор одоо KNIME дээр ашигласан KNIME дээр ашиглах machine learning-ийн алгоритмууд дээрээ саяны prep-ийн үр дүнг холбоод манай Ганбаяр маань та бүхэнд кейсээ үргэлжлүүлээд тайлбарлах болно. За Ганбаяр маань үргэлжлүүлээд явъя. За баярлалаа. За дисплей харагдаж байна уу? Байна уу?
Харагдаж байна. За ерөнхийдөө 8 дээр big data analytics, machine learning-ийн алгоритмуудыг ер нь богино хугацаанд яаж босгох вэ гэдэг ерөнхийдөө зөвлөмж ихлээр тайлбарлая. Эхлээд мэдээж data preparation хэсэг явагдаад за үүнийхээ дараагаар data manipulation буюу machine learning-ийн загваруудаа датагаа яг ойлгох байдлаар бэлтгэж өгнө гэсэн. За тэгээ үүнийхээ дараа болохоор яг machine learning модель босгоно. За яг модель босгоход supervised бол unsupervised machine learning-ийн алгоритмуудын хоёулангийн ерөнхийд нь тайлбарлаж харуулъя гэсэн зорилготойгоор вебинартаа бэлтгэсэн байгаа. За тэгээ үүнийхээ дараагаар бол тодорхой хэмжээнд visualize хийгээд за мөн модель finalize хийгээд түүнийг авч хадгалах гэсэн ийм бүтцтэйгээр ажиллана гэсэн үг. За сая табло prep-тээр бэлдсэн датаг ерөнхийд нь ашиглаад эхлээд supervised learning яг яаж явдаг вэ гэдгийг тайлбарлая. За бэлтгэсэн датанд эхлээд data manipulation буюу одоо яг шаардлагатай calculation эсвэл одоо missing value handling болон normalize хийгээд за үүнийгээ partition буюу training болон test гэсэн хоёр дата сетэд хувааж байгаа гэсэн үг. За тэгээ яг энэ дата сет дээрээ яг KNIME өөр дээр нь модель тос бүрийг хөгжүүлсэн нөөдөр яг 3 модулийг ерөнхийд нь хөгжүүлж харуулсан байгаа. За яг цаг байгаа учраас яг нэг модель руу н ороод ерөнхийдөө модель нь яаж босч байгаа юм бэ гэдгийг харуулъя гэж бодож байна. За эхлээд одоо яг эхний порт бол ер нь training set байгаа гэсэн яг 12946 ширхэг өгдөл байна. За яг энэ өгдөл дээр эхлээд модель параметр оптимизац яг нэг жишээ параметр оптимизац хийж үзүүлнэ. За энэ дээр болохоор decision tree learner гэдэг decision tree алгоритмыг авч үзэж байгаа гэсэн үг. За параметрууд дээр нь болохоор ямар параметр явсан бэ гэхээр яг модныхаа гүнийг ер нь 2-аас 10-ын хооронд тэтгэс авсан нэгээр явхад манай алгоритмын хувьд яг модны гүн хэд байвал модны гүн маань хэд байвал яг тохиромжтой юм бэ гэдгийг ерөнхийд нь оновчилж харуулах юм байна. За тэгээд ер нь бол learner node-той training дээр модель сургаад predict дээр нөөдөрөө ерөнхийдөө шинэ датагаа ер нь predict хийж үзэж байгаа гэсэн үг. За тэгээд энд бол параметр оптимизац хийгээд яг best parameter нь аль юм бэ гэхээр ер нь бол tree модны гүн маань 2 байхад ерөнхийдөө хангалттай бид нэр энэ тохиолдолд decision tree маань 88% accuracy үзүүлж байна гэдгээр ихэд харагдаж байгаа гэсэн. Тэгээ яг энэ одоо оптимизац хийснийхээ дараагаар энэ параметруудын дахиад яг оптимал параметруудыг decision tree гэдэг нөөдтэй холбож өгөөд за тэгээд дахиад яг оптималаар нь сургаад явж байгаа гэсэн. За тэгээ яг энд болохоор model to cell гэдэг яг энэ сурсан модель cell гэдэг нэг object-тэй бичээд за яг тэр object-тэй яг ямар нүүд юм бэ гэдгийг нэрийг өгчөж байгаа decision tree гэдэг нүүд. За тэгээ JavaScript гэх score дээрээс нь бид нэр яг hourly accuracy-гийн тусад нь фильтрдэж аваад тэгээ саяныхаа юутай саяны загвартайгаа append хийгээд ирэхэд бичээд нэг модулийг ерөнхийд нь ингээд аваад хадгалжлаа гэсэн үг. Яг модулийн үр дүнгийн хувьд бол ерөнхийдөө яг бодлого нь яг яаж тавигдсан бэ гэхээр яг тухайн хэрэглэгчийн яг статус prepare нь яг ямар байгаа юм бэ? Яг картанда юу сагсандаа хийж байгаа юм уу? Эсвэл cancel болоод байгаа юм уу? Эсвэл худалдаж авч байгаа юм гэдэг surprise байдлаар таамаглая гэвэл яг иймэрхүү байдалтай accuracy үзүүлж байгаа гэсэн үг. За яг complete буюу яг худалдаж авч байгаа дата маань нэлээд бага байгаа учраас нэг тийм өндөр accuracy үзүүлэх байгаа ч гэсэн ерөнхий hourly accuracy бол 88% accuracyтай таамаглаж байна гэсэн үр дүн гарч ирсэн гэсэн үг. За тэгээд яг энэ сургалт бол яг энэ байдлаар бол энэ 3 алгоритмын уран дээр нь явж байгаа гэсэн үг. Тэгээ үүнийхээ дараагаар яг энэ алгоритмыг concatenate хийгээд яг hourly statistic accuracy яг хэдтэй байгаа. Тэгээ ямар алгоритмын тэгээд яг энэ болохоор part object дээр нь болохоор яг саний нэг сурсан модулуудаа хадгалсан байгаа гэсэн. Тэгээ энэ модулуудаа ерөнхийд нь sort хийгээд хамгийн одоо өндөр accuracy үзэж байгаа модуль буцааж яг model writer гэдэг энд хадгалаад бичиж аваад хадгалж байгаа. Яг энэ модуль яг дараад нь model reader гэдэг энэ нөөдөр жишээ нь дахиад дараагийн өөр датанд жишээ нь ашиглаад predict хийгээд таамаглаж явах боломжтой гэсэн үг.
За яг энэ яг KNIME өөрийнх нь компани нодуудыг ашиглахаас гадна автомат гэдэг автоматар одоо машин сургалтын алгоритмуудыг одоо харьцуулах тийм боломжтой нод байдаг. За энэ дээр болохоор таргет энэ дээр болохоор яг ямар модулуудыг чи харьцуулж үзмээр байгаа гэдгийг заагаад өгч гэсэн үг эндээс. За тэгэнгүүтээ яг таргет колонид дээр нь болохоор сая руу хэмжээнд бэлтгээд өгсөн энэ нь болохоор яг тухайн хэрэглэгч ямар нэгэн байдлаар бодлож авъя гэдэг сонголтыг хийх үгүй юу гэдэг таргет товсгож байгаа. Тэгээд метрик дээр нь accuracy болон бусад метрикүүд байгаа бүгдийг зааж өгч болно. За тэгээд training set-ийн 80% cross validation-ийн 5-аар аваад сурах гэдэг энэ загварууд ерөнхийдөө харьцуулаад үзэх яг ямар байгаа юм бэ гэдгийг харах боломжтой. За яг нүүдээр дараад interactive view гэдээ харах юм бол үр дүн маань яг ингэж харагдана. Ингэж харагдана. За энэ болохоор яг 7 алгоритмыг яг ингээд харьцуулж үзсэн байна. Энэ дээр яг accuracy-гаар rank-лаад хамгийн өндөр accuracy үзүүлж байгаа модель болохоор XG boost-тэй алгоритм 93% магадaltaй яг hour statistics гэхдээ яг энэ дотроо яг precision recall гэдэг энэ оноонууд нь бас тусдаа харагдаж байгаа гэсэн үг. За мөн scoring metric-уудын эндээс шууд харчиж олно. За тэгээ rock curve-нд бас яг ерөнхийдөө яг хэрэг сайн сур модель хэрэг сайн сурж байгаа юм бэ гэдгийг харж болох байгаа. Яг энэ загвар дээр ингээд дараад орж олно. Дараад орох юм бол confusion matrix нь харагдана. Тэгээ confusion matrix нь харагдаад бол энэ threshold-ыг бид нэр ингээд гүйлгэх юм бол яг confusion matrix яг яаж солигдож байна гэдгийг бас харж олох байгаа. Яг энийг одоо жишээ нь банк санхүүгийн байгууллага дээр дефолт болохгүй эсвэл зээл захиалах хугацаа дадлан захиалах үгүй гэдэг зэрэг дээр ашиглах тохиромжтой. True net дээр ч юм уу те. За хоёр дахь нь болохоор яасан бэ гэхээр яг supervised төрлийн алгоритмыг энэ дээр яг яаж тусаж үзэж болох вэ гэдэг. Яг энэ дээр болохоор яг ер нь бол order датануудаа яг түрний pref дээр хийсэн шиг access хийгээд бүгдийн компонент хийгээд залгаад яг user ID-гаар нь join хийгээд яг өмнөх энэ pref дээр бэлдсэн чигээр KNIME дээр ер нь бол бэлтчих болно. За тэгээд эндээсээ raw filter тэгээд тодорхой aggregation filtering оруулсны дараагаар KNIME алгоритмыг турш үзсэн байгаа. За яг энэ дээр бол ерөнхий цаг хугацаар шууд үр дүнгийг харуулчихъя. Үр дүн дээр нь болохоор яг зах зээл дээр яг эрэлттэй байгаа бараануудыг ерөнхийд нь харуулж болно гэсэн үг. За яг энд 4 кластер авч үзсэн байгаа. Тэгээд 4 кластер дээр ингээд аваад үзэх юм бол яг хэрэглэгч болохоор ерөнхийдөө яг зах зээл дээр хамгийн эртний iPhone 11 болон Galaxy A51 гэсэн утаснууд гэх мэтлэнгээр одоо яг энэ бол хамгийн эрттэй байгаа бараанууд гэх мэтлэнгээр ингээд кластерлаад ерөнхийд нь харуулж олно. Яг энэ болохоор яг user хэрэглэгчид яг энэ product-д яг ямар багш нь үзүүлж байгаа юм бэ гэдгээр нь ерөнхийд нь кластер хийсэн байгаа гэсэн үг. За ер нь бол давчгандаа маш хурдан аль болох их боломжийг нь харуулахыг зорилоо. Тэгээд асуух зүйл байвал асууж болно. За баярлалаа. Баярлалаа баяраа. За кейс маань болохоор шатхуун зарцуултыг оновчлох кейс байгаа. Манай болд Эрдэнэ болон Тэмүүлэн хоёр маань бас KNIME дээр анализ хийснийгаа та бүхэнд танилцуулах болно. За бүгдэнд нь өдрийн саяны жишээ маань бол голцоо KNIME платформ дээр яг ямар tools байна гэдгийг нь харууллаа. Биелэн ямар алгоритмууд байна, энэ платформ дээр яг яаж ажиллаж болохыг нь харуулсан. Гэхдээ манай үзэж байгаа хүмүүс тунд чинь бас дататай өөр арга барилаар ажиллаа сурцсан хүмүүс, өөр багаж tools хэрэглэдэг хүмүүс байгаа болохоор team tools-нуудтай энэ KNIME платформ чи яаж яг интеграц хийдэг, яаж уялддгийг нэг харуулах гэж байна. Энэ дараагийн жишээн дээр бол тэгээд KNIME платформтай сурах гэж удаа эсвэл дасан зохицохгүй гэсэн айлт байгаа айж байгаа хүмүүс бол айгаад хэрэггүй гэж нэг харуулахыг зорж байна.
За энэ жишээ маань бол том уул уурхайн компани дата дээр хийгдсэн байгаа. Биднэрт байгаа дата нь бол энэ уул уурхайн компани автотеврийн машиныхын дата байна. Тэднийг жолооддаг жолооч нарын дата байна. Тэрнээс гадна хэр их төлж хэрэглээд байгаа гэсэн тийм 3 дата байгаамаа. Тэгээд энэ уул уурхайн компани маань жил болгон төлшин дээр айгүй их зардал гараад байгаа гэсэн асуудалтай. Тооцоолсноос их зардал жил болгон гараад байгаа тийм асуудал. Тэгэхээр бид нэр энэ асуудлыг data analysis хийгээд учрыг нь олох тийм зорилготой ийм workflow байгаа. Энэ workflow-га харин манай тэмүүлэн яг KNIME платформ дээр таньж мэддэг арга барил хэрэглээд нэг харуулъя. За одоо тэмүүлэн. За баярлалаа болдор тийм. За тэгэхээр та хэрвээ табло prep ашиглан датагаа цэвэрлээд мөн түн дээр visualize хийдэг боловч regress эсвэл ямар нэгэн модель барих гэх мэт агсан түвшний анализ хийх гэтэл KNIME таблоыг маань зөвшөөрөхгүй эсвэл та R эсвэл Python хэл ашиглан кодлолоор дата анализ хийдэг боловч энэ процесс маань хэтэрхий удаан эсвэл жоохон төвөгтэй санагдах юм бол KNIME-ыг ашигланаар та хүссэн үр дүндээ хүрч болно. За тэгэхээр хамгийн түрүүнд R эсвэл Python KNIME-тайгаа холбохын тулд бүгдээрээ R эсвэл Python дээр package суулгах хэрэгтэй. Тэгээд дэлгэрэнгүй guide-ыг та нар чатаас олж болно. Тэгэхээр тухайн package R server дээр R tool дээр жишээлх юм бол R serve мөн Cairo гэдэг 2 package байгаа. Тэр хоёрыг суулгасны дараагаар энэ бидний харж байгаа жишээ нь node repository R гэж бичгээд бидний хэрэгтэй нодууд энэ дараас гарч ирнэ. За энд харж байгаа жишээ 12 бидэнд хэрэгтэй нode байна. 9-тэй integration хийх. Тэгэхээр за би датагаа эхлээд та нарт харуулчих. Бид нар юу хийсэн бэ гэхээр датагаа уншуулад тэгээд датагаа хэрэгтэй датагаа түүж аваад дата цэвэрлэх ажил хийсэн. Тэгээд түүний дараагаар хэрэгтэй тооцооллуудаа хийгээд тэгээд бид нар үр дүнгийн дүрсэлж харуулах юм байна. Тэгэхээр эхний танилцуулах нode бол R source table гэж байгаа. Энэ нодыг ашиглан та ямар ч форматын файл KNIME руу маш хурдан хугацаанд импорт хийх боломжтой. За дараагийн нод бол R snippet гэж байгаа. Энэ нодыг ашиглан та R кодлол дээр R кодлын хэл ашиглан KNIME дээр бүх хүссэн үр дүнгээ харж авч болно. За жишээлх юм бол бүгдээр нь configure хийгээд харцгаая. За тэгэхээр яг энэ нодод бид нар variable, factor, numeric болгон чиглэсэн байна. Одоо датагаа цэгцэлж хэлж байна гэсэн үг. За тэгэхээр энэ бид нар нэг компонент харж байгаа variable transformation гэдэг. Энэ компонент дотор бид нар бүх өөрсөндөө байгаа хувьсгчуудыг rename хийгээд, recode хийгээд, indexing хийгээд одоо анализ хийхдээ датагаа бэлдэж гаргаж авсан гэсэн үг. Харамсалтай нь энэ компонентыг онгойлгож болохгүй нь яагаад вэ гэхээр энэ бол байгууллагын нууцлалтай холбоотой асуудал байна. За тэгээд тэрнээс гаргаж ирсэн датаа бид нар Python script ашиглаж мөн янзлсан байгаа. Тэгэхээр энд бол Python script болон R script ашиглаад KNIME дээр ажиллаж болно гэдгийг харуулж байна. За тэгээд энэ R snippet дээр бид нэр бэлэн датагаа харж авч болно. За бид нар харах юм бол энэ бид цэвэр датагаа харж байна. Бидэнд юу байна вэ гэхээр бид нар чиглэл байна. Нийтдээ 5 чиглэл ачаа тээвэр машин маань ачаагаа тээвэрлдэг байгаа. Машины дугаар байна, жолоочдын дугаар байна. Тээвэрлсэн он сар машины спидометрийн залтууд. За тэгээд машин бензиний төрөл гэж байна үндсэн. Тэгээд бас нэмэлт гэж байгаа. Үндсэн гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр тухайн чиглэл бүр янз бүрийн travel distance-тэй. Тэгээд тэр distance зарцуулагдах шатгууныг компани өөрөө тодорхойлоод за энэ хэмжээний шатгуун тэр distance хангалттай гэдэг үндсэн шатгуунаар өгөөд хэрвээ тэр үндсэн шатгуун дутсан тохиолдолд жолооч нар маань нэмэлт шатгуун авдаг байгаа. Тэр ер нь ямар машин эсвэл аль жолооч нэмэлт шатгууныг их аваад байгаа юм бэ гэдгийг тодорхойлоход манай бодлого маань ерөнхийдөө гол зорилго нь орж байгаа. За тэгэхээр бид нэр энд хэдэн тооцоолол хийсэн байна. Энэ жишээлх юм бол машины тооцоолол дээр бид нэг машины явсан нийт километрийг зарцуулсан нийт шатгуунд харьцуулж үзээд 1 км-т хэдэн литр бензин идэж байгаа юм бэ гэдгийг тодорхойлсон байна. За KNIME маань бидэнд R плот гаргах боломжийг олгодог.
За тэгэхээр бид нэр энд маш энгийн 3D R scatter plot-ыг харж байна. Тэгэхээр энэ X axis дээр 1 км-т 1 машин хэдэн литр бензин зарцуулсан бэ гэдэг нь харагдаж байна. За энэ цэг болгон маань машин бидний энэ бичил датаны хувьд бол бид нэр 20 машиныг авч утсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бидний тохиромжтой хэмжээ юу вэ гэхээр 1 км-т 1 литр бензин гэж тооцоолох юм бол ихэнх машинууд маань T195-аас 105 литр байгааг харж байна. Тэгэхээр энд жишээлх юм бол нэг машин арай илүү бензин эвдэлцтэй байна. Тэгэхээр энэ 101 литр бензин 1 км зарцуулж байна гэсэн үг. Тэгэхээр энэ маань ерөнхийдөө бусад хувьсагчтайгаа ойрхон болохоор бид нэр огцом ажилт гэж үзэхгүй байна. За KNIME маань R кодруудын хувьд маш цэлхэгтэй төвөгтэй үе шат болох кодлын ажлыг маань хөнгөлөв бэлэн темплейтүүд санал болгодог. За жишээлх юм бол энэ R snippet руу ороод templates руу орох юм бол энэ scatter plot-ийн бэлэн plot санал болгож байна. Тэгэхээр энийг энд apply хийж дараад тэгээд R snippet дээрээ гаргаад бид нэр энийг цаг алдахгүй тулд урьдчилаад хийсэн байгаа. Одоо та бүхэд шууд үр дүнгийг харуулъя. Тэгэхээр энэ өнгөтэй энэ плотыг маш хурдан хугацаанд бид нар барьж авч чадлаа. Энэ болохоор яг түрүүний плот байна. За тэгэхээр заавал R кодлол гэдэг ахгүйгээр KNIME маань өөрөө интерактив дүрслэл санал болгодог байгаа. За бүгдээр энэ компонент руу ороод харцгаая. Тэгэхээр бид нар мэдэн штэ R дээр ч юм уу эсвэл Tableau дээр sunburst chart барих гэж тийм маш их хэмжээний кодлол хийдэг. Гэтэл энэ KNIME дээр маань энэ бүх процессыг хэлбэршүүлээд энэ sunburst chart гэдэг нэг node нь жишээлх юм бол энэ node-ыг эндээс drag and drop хийж татаж гаргаж ирээд за configure хийхэд за бидний энэ plot-то chart-та юу оруулмаар байгаа юм бэ гэдэг хувьсагчуудаа сонгоод за тэгээд apply okay дарснаа sunburst chart маань ер нь бэлэн болж байгаа. Тэгэхээр за бүгдээр энэ үр дүнгийг харцгаая. За хамгийн түрүүнд юу харж болох вэ гэхээр энэ хоёр дахь теори маань нэг бүгд ижилхэн шүү дээ. Тэгэхээр энэ чиглэл 4 гэсэн үг. Чиглэл 4 гэж гараад ирж байна. Тэгэхээр нэмэлт төлс шиг маань 4-р чиглэлд хамгийн их авах юм байна. За ингээд харах юм бол 169-р жолооч 4-р чиглэлд зарцуулсан нийт нэмэлт төлсний 418% буюу хамгийн их хувийг авсан байна. За дараа нь 138-р жолооч 63-р жолооч гэдгийг авчих. За мөн bar chart гаргаж үзвэл interactive. За бид нэр шууд харж болох нэг тод юу вэ гэхээр энэ 122 дугаар жолооч хамгийн туршлагатай буюу нийт 201 удаагийн ачаа тээвэрлэх рейс биелүүлсэн байна. За тэгэхээр хэдийн KNIME маань энэ interactive юм үзүүлэгч гэсэн зарим маань Tableau дээр илүү хийж хэвшсэн байгаа. Тийм болохоор би яаж KNIME дээр цэвэрлж хямдалж тооцоолсон датагаа Tableau руу хөөсөө импорт хийх гэдэг одоо харуулъя. Тэхийн тус KNIME дээр extension суулгах хэрэгтэй. Тэрний дэлгэрэнгүй зааврыг та бүхэн бас чатаар олж болно. Тэгэхээр extension-аас суулгасны дараа node repository дээр Tableau гэж бичгээд хоёр node гарч ирэн Tableau writer, Tableau server. Та өөрийнхөө зорилгоос хамаарат server руу суулгаад баяхантайгаа хамт ажиллах уу эсвэл hyperfile болгож аваад local дээр хадгалаад desktop дээр онгойлгох гэдгээс шалтгаалаад аль нэгийг сонгоно. Энэ хүү жишээнд бүгдээрээ Tableau writer-ыг сонгож аваад за ингээд хол бичээ. Тэгэхээр энэ node configure хийн. За тэгэхээр тул configure хийхдээ бүгдээ хаана хадгалах вэ гэдгийг сонгоч. За бүгдээ desktop дээр хадгалчих. Юу гэж хадгалах вэ? Одоо нэрээ сонгон за desktop 1 гэж хадгалчих. За хадгалахад файл хэрэг байвал яах вэ гэдэг гурван сонголт гарч ирж байна. Энэ бол replace хийх үү, хамт хадгалах уу, зохицуулах уу. За бүгдээрээ хамт хадгалчих. Нэгэнд надад байгаа учраас apply OK. За тэгэхээр энэ node маань одоо execute хийх бэлэн болсон. За execute хийгээд за энэ traffic гэрэл маань ногоон болсон. За тэгэхээр одоо бидний дэлгэцэн дээр hyperfile үүслэх гэсэн үг. Одоо бидний харж байгаа нь desktop 1 hyperfile. Энэ файл дээр double click хийхэд та Tableau дээр өөрийнхөө боловсруулсан датаг шууд онгойлгоод visualize хийх бэлэн болно гэсэн үг. Тэгэхээр дараагийнхаа бодлогын тайлбарыг дээр бост хэлбэр рүүгээр хандуулчихлаа. Сонсцгоё.
За баярлалаа. Сая бол тэмүүлэнгийн хийсэн датагаа энэ табло руу ороод бид нэр дашборд бэлдсэн байгаа. Табло дээр ч дашбордууд нь илүү интерактив. Тэгээд data scientist биш хүмүүст ойлгуулахар ч юм уу яг репортоо презентац их илүү амархан байдаг болохоор нэг хийлээ. Бүх дата нь бол сая тэмүүлэнгийн хийсэн KNIME workflow-с гарч ирсэн дата дээр хийгдсэн байгаа. Би харин гол графуудыг нэг товчхон тайлбарлаа явуулчих. За энэ график дээр бол машин болгоныг харуулж байгаа. Машин болгоны аль жолооч хэр их шатгуун аваад байна. Тэгээд синхрон болохоор хэр их нэмэлт шатгуун аваад байна гэдгийг харагдаж байгаа. Тэгээ ингээ харахаар болохоор машиндаа асуудал нь байхгүй гэдг нь харагдаж байгаа байхгүй. Хэрвээ машиндаа асуудал байсан бол энэ жолооч болгоно нь нэмэлт шатгуун аваад ер нь адилхан аваад байх team result харагдах байсан. Тэгсэн чинь энэ машин нь жолооч болгон өөр амтж байгаа нь харагдаад байна. Энэ машин бол хараа яг машиндаа асуудал нэж магадгүй жолооч болгон илүү их шатгуун нэмэлт шатгуун авсан нь харагдаж байна. Тэгээд репортоо бол шууд real time яг юун дээр фокуслмаар нь тэрийг дараа л харуулчих болно. Энэ талд нь болохоор харин жолооч бүрийнхэн шатгуун зарцуулалтын дата байна. Синхрон бол нэмэлт шатгуун авсан гэсэн үг. Энэ дээгүүрээ яваад тэгэхээр anomaly-нууд ээж болно. Бид нарыг тэгээд эцсийн репорттой хасаа авчиж болно. Харин энэ доошоо явахаар ideally яг жолооч нар нь нүүлийн саарлангтай байх хэрэгтэй байхгүй. Нэмэлт шатгуун аваагүй яг зарцуулах ёстой шатгуунаар зарцуулаа явсан жолооч нар бол ийм саарлаараа харагдсан байгаа. Харин зарим жолооч нар ингээд ээжлэх тусам илүү их нэмэлт шатгуун аваад байна гэдг нь харагдаж байгаа. За тэгэхээр ингээд доош явахаар энэ машин болгоных нь шатгуун зарцуулалт нь харагдаж байгаа. Тэгээд дээр нь дараа үзэхээр яг аль жолооч энийг барьсан байна. Тэгээд аль чиглэлд явсан байна гэдгийг нь харж байна. Гэхдээ энэ машин болгоных нь зарцуулалт биентэйгээ их ойролцоо байгаа нь харагдаж байна. Энэ дөрвөлжин болгоно нь ойролцоо хэлбэртэй байна гэдэг нь машин төстэй зарцуулалттай байна гэсэн үг. Тэгэхээр гол юм нь яг энэ жолоочтой байна гэдгийг мэдэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ график бол хамгийн чухал график байна. Энэ тойрог болгоно нэг жолоочийг илэрхийлж байгаа. Өнгөн тод бүрэн хинүүд нь айгүй туршлагатай олон рейс явсан жолооч нарыг хэлж байгаа. Энэ болохоор эрдгээр жолооч намрыг тэгээд 55 удаа рейс нааша шаашаа буцаж явсан гэсэн үг компани төлөө. Тэгээд тойргийн том байх тусам харин тогтмол хэр их бензин зарцуулж байна гэдгийг нь харуулж байгаа. Голцоо яг 1 км-т 1 литр бензин зарцуулна гэж тооцоо явсан. Харин энэ гадагшаага яваад эхлэхээр тэрнээсээ илүү болоо явчихж байгаа. Энэ бол 1 км-т 2.7 литр шатгуун зарцуулсан байна гэж харагдаж байгаа. Тэгэхээр анхаарал хандуулах зүйл нь гэвэл энэ тод өнгөтэй энэ графикийн гадуур байгаа жолооч нар жоохон асуудалтай байж болох юм аа гэсэн дүнэлтэнд хүрж байгаа. Эдгээр болохоор айгүй олон удаа компанид жолоо барьсан. Айгүй туршлагатай мөртлөө тогтмол айгүй их бензин зарцуулаад байна гэдг нь харагдаж байгаа. Тэгэхээр энэ дата дээр шууд decision хийгээд явахад тийм ээ ямар нэгэн алдаач байж магадгүй. Гэхдээ яг гол нь анхаарал хандуулах цэг бий болгож байгаа тийм дүнлэлтэнд хүрсэн байгаа. За ингээд бол бидний жишээнүүд дуусж байгаа. Одоо асуулт хариулт руугаа орох. Q&A section дээр нь асуултуудаа бичиж явчаарай. Тэгээд биднээс тэгээд партнер Vincenzo хариулаа яваа.